Олын барьж бол. Маа. Мэрэглэх. Бэлэг хийж байгаа шүү. Хайлын нисээд одлоо халах Монгол бүсийг ханам өтөх болж ачи минь ха явам нэ өрх гаргалт дуурхан өрх гэрэм бара халаг дүрхнээс хайрда хань минь чи хаяун нэ ачи минь ха явам нэ. Энэ чинь дуу шүү дээ. Удам үрд амьдрах ханья олж харахгүй явна уу огт танихгүй байна уу хачи миний ха явна би нэгнийг гарчул яд олж харахгүй байна уу олж харахгүй явна уу ачи минь ха яваад ээ ха ихс хэдүү хэлсэн хэлсэн за одоо босгоод явуулъя одоо босгоод явуулъя гэж одно ахгүй байгаа гэсэн ахгүй хаа гэдэг энд юм уу баран гарцсан ахгүй гэсэн бичиг алуу шээ баран гарцсан дахиад гарцаа тэгэхээр Мэ. Тэр. Натиний гадны гаргачихсан л да. За гаргачихлаа.